Өнөөдрийн бичлэгээр би Minecraft Survival эпизод эхлэх болно. За, тэгээд лайк, subscribe дараад үзээрэй манайхаа. Бичлэгэнд орцгооё. Би ингээд гоё амьдралаа сэтгэлж байна. За, одоо манайхаа ийшээ. За, манайхын махнуудаа жоохон шатаагаад идэж явъя. Өлсөж байна. Одоо би дахин нэг жоохон хийж авсан. Stone. Stone 131 байт юм байна. Одоо би нэг one click ёо энэ гоё тасархай мод юм. Тэр ингээд гэрэлтүүлж болно. Энэ бүр лаг. За. Стейк. За. Болж тэн зам нэг юу үйлдвэрч. Furnace үйлдвэрлэж. За. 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 Copper одоо шатаацгаая. За. За, шатчих зуур манайхаа ийшээ. За, ингээд одоо ингэж. За. Энд дор юу байгаа юм бэ? Мам бороонууд бас сайн. Нэлээн damage өндөртэй шүү. Ой. Йоо. Мам бороонууд ч нэ. Алж шүү. Яг амар ирч. Тэр яаж вэ? Тэр зомби баяр. За, кофе. За, эхлээд нэг цамц үсгэд авъя. Нэг бас хашгитаад. За, кофе нэг юм шүү байна. За, эхний night одоо яаж өнгөрөөх вэ бид нар? Хүйтэн байгаа элтэй тий. За, 2 3 кофе нэг юм. За, хүлээнгээ нарыг ширтэцгээе. Нар үлэг цаагаар орж байна. Би ингээд мандарч байна. Миний дээр гоё черри мод байна. За, bro. Байж мө bro. Би чамд алцахгүй. Зүгээр би чамд алцахгүй, bro. Алзын үгүй. Чамд цугтал үзэхгүй. За, энэ л. За, эндээ явъя. За, үнсэн. За, яаж л нэг цамц хоёр тулсан юм. За, дуулгаа хийж авъя. Let's go. Би сайжирч байна шүү. Би дараагийн бичлэгээсээ ой байшин барих болно. Түчтэй. Оо, энд бас үхэр байж идэм бэ нэ. Зомбинуудаа алцъя. Энд бас жоохон гацаад байна би бас жоохон дараагийн бичлэгээсээ бүр smooth гоё smooth болгоно. За. Яг ч жоохон тэний тий. Тосгон мосгон олчвол юу ч магадгүй. Жоохон тэний дөө. Би чи манайхаа. Yes, хэдүүлээ тосгон оллоо. За, тосгон руугаа ямар ч очие. Yes, ямар хацтай юм бэ? Ямар хацтай юм бэ? Одоо нэг манай чулуугаа тавиад ингээ гаръя. За, ингээд тосгон олсон байт юм аа. Ямар гоё тосгон бэ? Ямар гоё тосгон бэ? Өө, ямар гоё их пресс юм бэ тий. Одоо бас энэ тосгоныг тонноо нах хэдүүлээ. Тэгээ чи энэ дээр юу байгаа бол энэ дээр гаръя. Зөө зөө. Бэжийнх нь ганцхан юм зарлж. За. За манайхаан хэрвээ бичлэг таалагдвал лайк, subscribe дараарай. Дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяртай манайхаан.